Завхан аймаг, Алдар хаан, Отгон сум, Отгон тэнгэр хайрхан, далайн түвшнээс дээш 4021 м. Завхан аймгийн Отгон, Алдар хаан сумын нутагт орших Хангайн нурууны ноён оргил Отгон тэнгэр хайрханд тавтай морилно. Монголчууд эрт дээр үеэс очирваан хэмээн хүндэтгэн шүтэж ирсэн ариун газар бөгөөд төрийн тахилгатай уул юм. Өвөрмөц сонин тогтоцтой нуур олон байдгийн нэг нь Бадархундага нуур. Уур амьсгал хатуу ширүүн чиглэг бөгөөд жилийн дөрвөн улиралд хүйтэн сэрүүн цастай байдаг. Хур тундас их унадаг учраас олон гол мөрний ундаргын эх үүсвэр болдог байна. Өндөр уулын бүсийн бараг бүх амьтны төлөөлөл энд бий. Нөмрөгт банздоо, хонин арц, Сибирь алтан хундага, ягаан цээн, мөлхөө бургас, ямаан сэрдэг зэрэг ховор нандин ургамал ихтэй. Та байгаль орчноо хайрлан тавтай сайхан аялаарай. Эх дэлхий минь ногоон байгаасай. Unitel Group.